Бадена Никүгэлэгтэй хамт Тэд сурагсан алярс кронисэн Мөсөн гол цастай тэд бүгдийг судлахур болон. Хүйтэн норлоос эхлээд мөсөн хүрхрээ хүртэн өндөрлөггүй сайт төлөнөрийг хүртээ. Тэд хөгжилтэй хорчмэнаар зэрэг байгальтай танилцах болон. Мөсөн голын агуй хамтын үзэмтэр дамжуулсан Мумба нико хоёролцсон. Мумба нико хоёр цасаар өрөлдөж Аляскийн зэрлэг байгаль тэд дурсгалын дагуу явдаг. Хоёрт гэрлээс цагаан баг хүртэл тэд Аляскийн нүүрэн адил явдал туулж байна. Жуно хотод тэд дур мөсөн дундуур хайлт хийж нэг үг алдсан ч Момбо үнэхээр сайхан байна. Тэд чарга унаж хурдан нүүрлэдэх болно. Мөсөн гол мөрөн өргөн уудам ой мотор дамжин хатимчан олон ханхүйтэй. Момбо нико хоёр адил явдуудыг илүү олдог. Тэнэл уулан тэд маш өндөрт эвэрч цэлмэг тэнгэрт хойд гэрлийн дор. Момбо нико хоёр цасаар өрөөлтөн Аляскийн зэрлэг байгаль тэд дурсгалан дагуу явдаг. Хойд гэрлээс цагаан багы хүртэл тэд Аляскийн нүүрээр адил явдал туулж байна. Үсэн чарган мөсөн замтай Момбо нико хоёр хэзээ ч бүтэлгүйтдэг. Зэрлэг гой дундуур тэд баяр хөөрөөр Аляскийн гайхамшгуудыг бүгд үзэх боллоо. Момбо нар маш их урам зоригоор дүүрэн. Тэдний Аляскийн адал явдал одоо тодорхой боллоо. Эргэн тойрон цас дорглоод зэрлэг амьтадтай Аляскийн гоо үзэсгэлэн эргэн тойронд байна.